How could I get detached? Гүрүжи, би хэрхэн харилцаа холбооноос ангид байх вэ? Why you want to Та яагаад detach харилцаа from холбооноос холдохыг хүсэж байна вэ гэхээр Because it gives тэрхүү харилцаа нь таныг зовоож байгаа учраас. Right? Тийм биз? Why it gives pain? Яагаад зовоож байна Because you гэхээр have not the broad та амьдралын vision тухай of хангалттай мэдлэггүй улмаас тэр. All relationships are Харилцаа холбоо ихэнхдээ хэдэн өдөр, хэдэн сар, хэдэн жил үргэлжилдэг. Гэтэл таны амьдрал өөрөө маш том агуу зүйл юм шүү дээ. Detach yourself from relationship. Харилцаа холбоогоо таслахын оронд юу хийвэл хамгийн тохиромжтой вэ гэхээр Expand your awareness. өөрийнхөө ухамсарыг тэлэх Listen to more хэрэгтэй. Ashtavakra knowledge, Аштавакра not just мэдлэгийг once, сонс. again. Ганц удаа биш, дахин дахин сонсох хэрэгтэй. And keep your thoughts on the Brahman. Өөрийн бодол санаагаа Брахма буюу хязгааргүй мөнхийн ухамсарт байлгах. Everything is part of it. Everybody Бүхий л зүйл түүний нэг хэсэг, manifestation of, нэг хэлбэр нь гэдгийг танин мэд. So that's why that is called brahmacharya. Brahma means Брахма гэдэг нь хязгааргүй. Charya means Чарья moving гэдэг in нь хөдлөх. Having your mind moving in the Өөрийн ухамсараа мөнхийн хөдөлгөөнд орших тэнгэрлэг хязгааргүйг байлгах. limited, that man said this, this Зөвхөн нэг зүйл дээр анхаарлаа хандуулахаа болих хэрэгтэй. Тэр тэгсэн, энэ ингэсэн гэдэгт анхаарлаа хандуулах хэрэггүй. Энэ нь таныг жижиг сажиг зүйлсд гацааж And then орхидог. you get into craving and aversion, aversion and Ингэснээр та craving. шунал хүсэл, зэвсэлд автдаг. This goes on. Энэ нь тэгээд л үргэлжилсээр л байдаг. So expand your vision. Тийм болохоор Be more өөрийнхөө ухамсараа spiritual knowledge. оюун санааны мэдлэгтээ илүү их цаг гарга. Every human Хүн бүр усны being is хөөстэй like a адил гэдгийг bubble мэдэх үү? in the water. How long do they stay? Тэр хэр удаан орших вэ? Cloud in the sky, how long do they stay? Like that, everything is temporary. Эдгээр зүйлс нь түр зуурынх л байдаг. Guruji, I am confused in how Krishna movement they say surrender to Гүрүжи, би нэг зүйлийг ойлгохгүй байна. Кришнагийн сургаалд хэрэв Кришнад бүгдийг өргөж даатгавал энэхүү процесс өөрийнхөө сүнслэг ертөнц рүү хөтөлнө гэж хэлсэн байдаг. So what is the process? Гэтэл та надад өргө даатга гэдэг. Амьдрах урлагт энэ процесс нь яаж явагддаг вэ? This is it. Энэ л байна. And Krishna also said, those who see me in everything, in everybody, and me in everybody, everybody in me, are the Бүхий л most зүйлс миний дотор intelligent. оршиж байгааг харсан нэг нь Why you forgot that? хамгаас оюунлаг билээ гэсэн байдаг. Яагаад үүнийг мартав? Yeah. And also he said, I come every year, I will keep coming in every age. Мөн хэлэхдээ жил бүр үе бүхэнд ирнэ гэсэн байдаг. I keep holding on to the past. How Гүрүжи, би үргэлж өнгөрсөн цагтайгаа зууралдаад салж чадахгүй юм. Өнгөрсөнд байсан зүйлс ямар сайхан байсан гэж үргэлж бодогдоод байх юм. Би үүнийг болих хэрэгтэй гэдгийг мэдэж байгаа хэрнээ чадахгүй юм аа. Юу хийх ёстой вэ? What did he say? Та сая юу гэсэн бэ? That was in the past. Өө, хэлсэн зүйл чинь өнгөрчлөө. За яах вэ? Яах вэ? Now, Одоо цагтаа бай. Yeah. Гүрүжи, сева хийх нь бясалгалд ямар ач холбогдолтой юм бэ? Yeah, when you do seva, Чи хэн нэгэнд хаа нэгэн газар сева хийсэн бол seva, тэр чинь эргээд эерэг энерги that brings some positive energy, merits. When you do Сева seva, what хийхэд is юу болдог вэ? Сева хийхэд эерэг нөлөө, эерэг үр дүн, тэнгэрлэг ямар нэгэн сайхан зүйлийг авчирч байдаг. And it's merit that allows you to Тэр go нь эргээд deep in гүн бясалгалд ороход тань тус болдог. If you are not able to go deep in meditation, it is because you are only selfish all the time Хэрэв thinking гүн about yourself. бясалгалд орж чадахгүй байгаа бол тэр нь өөрийгөө бодсон, ихэнхдээ өөрийнхөө төлөө л юм хийдэг учраас. Any service Хэрэв та багахан ч гэсэн сева үйлчилгээ хийсэн бол that brings эерэг үр more and more нөлөө нь таныг merits. бясалгалд ороход нь тусалдаг. Allows you to meditate. Гэхдээ энэ нь бясалгалд гүн орох олон тооны хүчин зүйлүүдийн нэг нь л юм. Not the only. Гүрүжи, би тэрхүү зарчмуудыг ажил дээрээ хэрэгжүүлэхийг хичээж байгаа. Гэхдээ нэг л болж өгөхгүй юм. Principle get Тэрхүү зарчим нь applied өөрөө чиний дотор spontaneously, урган үүсэх naturally. Don't учиртай. have to make an effort Хүчээр to apply өөртөө any суулгах гээд хэрэггүй. principle. What principle? Ямар Accept зарчим бэ people гэвэл as they are. бусдыг байгаагаар When it нь is already in the back of the mind, you will start Хэрвээ doing таны it оюун бодолд automatically. сууж чадсан бол та So none of the art of living автоматар хийж эхлэх болно. principles are such. You have to force yourself to apply. Танд хүчээр суулгах хэлбэрээр бий болоогүй. Ойлгов уу? Keep equanimity, whether Амжилт болон бүтэлгүйтэл, төвдөө байх эдгээр мэдлэгүүд нь аяндаа таны дотор бий болдог. Haven't you noticed? Үүнийг анзаарч байв уу? After you do pranayama, kriya and all, now you feel much, much Крия better. Пранаяма хийсний дараагаар бие болоод mentally, сэтгэл санааны хувьд physically and emotionally, ямарваа нэгэн асуудлыг шийдвэрлэх чадвар танд сайжирсан байгааг situation. How many of you мэдэрч feel that эхэлдэг. way? Та нар дундаас хэр олон нь үүнийг мэдэрч байсан бэ? Everyone feels Бараг л better. бүгд байна. So things get Ямар нэгэн better зүйл like that. Live in the present moment. Тэд одоо цагт амьдарч эхэлдэг. And that also Тэр мөн start адил тун happening more энгийн өөрөө бий болж байдаг юм. Right. Гүрүжи, яагаад заримдаа юмс хэн нэгний доторх араатан сэрээх зорилготой өрнөд байдаг юм бэ? Бас үүнтэй адил нэгэн асуулт байна. Яагаад хүмүүс заримдаа ойлгомжгүй зан авир гаргаад байдаг вэ? Гэтэл тэд илүү хичээж өөрөөр байх боломжтой шүү дээ. Well, do you always behave rationally? Тэгэхээр та үргэлж тийм зан гаргаад байдаг гэж Ask this question. Do you behave irrationally? That's how everybody. Бүх зүйлс чиний өөрийн Everyone is nothing but a reflection of you. You are nothing but a reflection of others. So, if their behavior is immature, they need more time to mature. Хэрэв тэдний зан авир бага зэргийн боловсроогүй мэт санагдвал тэдэнд цаг хугацаа хэрэгтэй They lack knowledge. Хэрэв тэдэнд мэдлэг дутагдаж байгаа бол мэдлэгээсээ хуваалц. Yes. It's useless to sit and see why others are like that. We worry about Зүгээр суугаад яагаад тэд ингэж байгааг нь Oh, why it is happening, why so and so is like that. санаа зовохын оронд үүнийгээ боль. Stop this. You should turn and Эргэж хараад өөрийгөө юу хийж байгааг олж хар. You have control on Та өөрийгөө юу хийж байгаа болон юу хийж чадах вэ гэдгийг хянаж чадахаас биш, бусдыг болон нөхцөл байдлыг юу тохиолдож байгааг хянах боломжгүй юм. We do the other way around. We don't take notice of what you are doing, how you behave, what is your attitude. Бид өөрсдийн юу хийж байгаа, биеэ яаж авч явж байгаа, ямар хандлага гаргаж байгаа болон таны дотор юу болоод байгаа гэдгийг анзаардаггүй. Тэгсэн хэрнээ бусад хүмүүсийн эсвэл нөхцөл байдлыг удирдах гэж оролддог. Тэгээд тэднийг зэмлэж эхэлдэг. Did you get it? You have no control over others' та чадахгүй шүү дээ. Бусдын санаа бодлыг удирдах боломжгүй. And you try to control Бусдын санаа бодлыг хянах гэж оролдох тусам you can have a say on your own mind which you don't look at it өөрийгөө хянаж чадахаа больдог. Isn't it? The world is unhappy because Үүнээс болоод дэлхий аз жаргалгүй байгаа юм. If we stop trying to control what Тэгэхээр is юу тохиолдож happening байгааг удирдах гэж оролдохоо болиод have a say in what you are doing, өөрийнхөө юу хийж байгааг хар. then you become much more stronger, effective, powerful, Тэгснээс та илүү их хүчтэй, and happy. илүү их мэдэлтэй, амжилттай бас аз жаргалтай байх болно. That's it. Өнөөдөртөө ингээд дуусгая.